Төрийн албан агч эмэгтэйчүүдийн mentorship хөтөлбөрт ментороор ажиллах болсондоо баяртай байна. Тэгээ эмэгтэйчүүд бол бүхий л цаг үед, бүх нөхцөл байдалд манлайлагчд байж байдаг. Тэгээ энэ нь бол зөвхөн ажил албан тушаал гэлтгүй гэр бүлдээ, үр хүүхэдтэй, нийгэмд, нийгмийн сайн сайхны төлөө олон зүйлд одоо манлайлах ихээхэн авьяастай хүмүүс байдаг гэж үздэг. Тэгэхээр энэ одоо төрийн албан агч эмэгтэйчүүдийн ажил амьдралын балансыг тэнцвүүлэх, тэгээ манлайлж одоо нийгмийн сайн сайхан, нийгмийн үнэт зүйлд хувь нэмрээ оруулахад одоо тодорхой хэмжээний хувь нэмрээ оруулах болсондоо баяртай байна.